Цэцэн дүгнэлтээ хүлээж авах нь зүйтэй, хүлээж авахаас ч өөр арга байхгүй. Ягаад гэвэл цэцэн дүгнэлтээ хүлээж авахгүй бол яг бодит амьдрал дээр шүүгдэгч дав залтах эрхээ эдлэх, үндсэн хуулиар олгосон эрхээ эдлэх эрх нь хязгаарлагдаад байгаа юм. Тэгвэл энд бас ялгаатай харж үзэх асуудлууд байгаа маа. Энэ асуудал ерөөсөө юунаас үүдэлтэй вэ гэхээр 2002 оны эрүүгийн байцаан шийдэх хуулинд байсан мөрдөн байцаалт анх шатны шүүхэд дав залтах шатны шүүх хэргийг буцаадаг байсан тэр зохицуулт байхгүй болцноос болоод эсвэл хүндрүүлдэг, эсвэл хөнгөлдөг, эсвэл хэвээр нь үлдээдэг ийм зохицуулттай болчиход байгаа юм. За шүүгдэгч гомдол гаргаад ялыг хүндрүүлдэггүй байх. Энэ бол ойлгомжтой. Ягаад гэвэл нөгөө дав залтах эрхийг хамгаалж байгаа учраас. Гэтэл нөгөө талд гомдогчийн хохирогчийн эрх гэж байгаа байхгүй юу? Хохирогч би хохирчлоо, энэ хүн хуулиар оноох ёстой ялнаас хамаагүй бага ял оноочлоо гэд тэр хүн хэрвээ яг энэ чигээр нь одоо бид нар хүлээгээд аваад засвар хийхгүй явчих юм бол хохирогчийн дав залтах эрх бас хохирч гээд байгаа юм. Эсвэл прокурорын эсэргүүцэл бичих эрх байхгүй болчих гээд. Илт хөнгө ял өгчлөө штэ гэд прокурор шин эсэргүүцэл бичих эрх нь байх ёстой байхгүй юу? Тэгэхээр энэ бүгдийг дүгнэлтийг хүлээж авсны дараа эднэрийг энэ саян хуйлбартай хандлагаар явах уу эсвэл 2002 оны дав залтах шатны шүүх мөрдөн байцаалт анхан шатны шүүх рүү буцаадаг тэр хувьбарыг сонгох уу гэдгийг их хурл хууль зүйн байнгын хороо энэ шүүхийн практикийг мэрэгжлийн хүмүүстэй зөвлөдөж ийж аль нэгийг сонгох хэрэгтэй байна. Энэ тайлбарыг хийх гэсэн. Санлаа төрөөний байнгын хороон дээр хэлсэн санал байнгын хорооны саналыг уншсантай холбогдуулж тайлбар хийж байгаа. За, Батнасан гишүүн.